Guys, өнөөдөр нэг тоглоом тоглох байгаа. Ямар ч гэсэн тоовор. За тэгээд Давч чадахгүй байна. Ямар ч сан давч хахаа. За Манай хийшээ ороо. нэг сайн гэдэг. Бичлэгээ хийхгүй удажчлаа. Жоо залхуу малхуу хөрч мөрөөд тэгээд нөгөө Тэр маань тэгээд залхуу үрээд тэгээд улсын шалгалт малгалт тэгэхээр нөгөө хийж амтсан яаж юу лээ. Бичлэгээ хийж чадсангүй амар удаа хийсэнгүү. Sorry. 4 сарын 12-нд л хийсэн бах ерөн. Тэгээд тэрнээс хойш ерөөсөө хийгээгүй. Яриад байна. Тэгээд дараа нь Монгол Манай анаас миний ээж нөгөө бичлэг хийж. Тэгээд бид хэд ингээд өрсөлдөж байгаа би танад хэлсэн. Би өдөр цалин. Тэгээд манай Эхлээд нэг алгадаг юм аавна. Алгадаг юм аавна. Үгүй яадна. Тэр нөгөө гурав алга. Энэ сайн миний бичлэг үзээс хэдэн үзсэн юм хавцаа шокнд орсон. Вирус тэр юм хадвахгүй. Тэгээд намайг одоо ингээд сайн дэмжиж өгөөч гэж үгүй. Тэгээ эхлээд гурван слап аваад Тэгээд ингээд бид нэр ингээд өрсөж байгаа. тэндээс ийм бол харагдаж болохоор. Тэгээд бүр дээр нь гарцсан гэж бити бодоорой. Шийтгэлтэй тоглож байгаа байхгүй юу? Балерин. Надад гоё хаа. Тэгээд намайг одоо нэр 8 хүн даадаг юм билээ. Үнэхээр баярлалаа. Тэгээд намайг даахаа мартав. Тэгээ follow хийгээрэй. Тэгээ лайка даахаа мартав. Окана. Чи намайг найзуудтай илүү дагуулаад өгөөч. Тэгээд Тэр сэлгтэй. Авчаад тэгээ шууд тийшээ явна. Слап алгадаг юм аахгүй бол нөгөө амар хурдан хожигдоод байдаг. Нөгөө хожигдоод гинэ. Нөгөө алгадаад байдаг. Би одоо өгөхгүй гэдэг. Контр ч юм уу? Нөгөө хөнгүүд нөгөө байхгүй болоод байдаг болохоор өгөхгүй ч явах хэрэгтэй.